Үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлт оруулах эсэх асуудлаараа ард нийтийн санд асуулгыг авах ажилд орон даяар өрнсөр байна. Өвөрхангай аймгаас сонгогдсон улсын хурлын гишүүд энэ хүрээнд орон нутагт ажиллаж байна. Улсын хурлын гишүүд тарагт болон уян госуумын жаргалан тоогийн иргэдийн саналыг сонсжээ. Одоо хийхээр зориглосон үндсэн хуулийн өөрчлөлтийг бодит судалгаа эрдэмтэн иргэдийн санал дээр үндэслэн олон дахин өөрчилж говьхгүй сайн хийх хэрэгтэйг Өвөрхангай аймгийн тарагт сумын иргэд сануулж байлаа. Үндсэн хуулийн дагаад бас бүх хуулиуд үндсэн хуулиудаа бүх хуулиуд захирагддаг учраас бас нэлээд нарийн судалгаа шинжилгээ авч ингээд үндсэн хуулиудаа өөрчлөлт оруулах зүг бахаа. Улс төрийн намыг эвлэлтэн нэгтгэхэд нь үндсэн хуулиудаа тоо тавьдаг хүн байна. Тоог улс төрийн намын хуулиудаа тавьдаг. За 801-ийг бол 50,000 болгоё гэж байгаа. Өвөрхангай аймгаас сонгогдсон гишүүдийн дараагийн ажилласан газар бол уян госмын жаргалан тууг. Улсын хурлын гишүүд намар хаврын чуулганаар баталсан хууль тогтоомжийг танилцуулж, улс орны эдийн засгийг нөлөөлж байгаа гадаад дотоод хүчин зүйлс төр засгаас авч хэрэгжүүлж байгаа арга хэмжээний талаар мэдээлэл өгөхийн хамт үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах эсэх асуудлаар иргэдийн санал бодлыг сонслоо. Энэ одоо магистрат тогтцооны давуу тал нь бол яг нэрээ дэвшиж явж байгаа үнийг мөрийн үтрийн сонсоод, үзэл бодлыг сонсоод Сарайсын хараа дуу хоолойг сонгоч байгаа бас эргэж уулзахос нүүртэй байгаа юм. Одоо манай нэхийн үн яагаад өсөхгүй байгаа нь дархны нэхийдлийн үдр одоо хятадас нэхийг авчирд юм байна л да. Яасан гэхдээ зэрэг одоо манай энэ өмнө ашиглажсэн нэхийг аваачаад дархны нэхийдлийн үдр тавьчаад нэхийдээ хийхтэй зэрэг тэрөө усан тийм яманд усан ширүүн болцсон. Өвөрхангай аймгийн уян госмын жаргалан тоогийн иргэд зөвхөн үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн талаар санал хэлж зогсохгүй, мал аж ахуйн салбар, малчдын талаар төрөөс баримтлах бодлого, боловсролын салбарын шинжилэлтийн талаар байр сууриа илэрхийлжээ. Сум орон нутаг энэ багын суурин болсон юм газруудаа тэр бойноо цэгвэр, бойноо цэг дээрээсээ тэр цэвэр бүтээгдэхүүнөө тий, айл ширээ, мах махан бүтээгдэхүүнээ хүртэл ингээд бүгдийн цэвэр бүтээгдэхүүн гаргадаг баймаар байна. Хамгийн хүндэлтэй юм юу байна гэвэл 10 жилийн аваагүй нэлээ олон мачт байдсан байна. Манай багтлахад 5-6 иргэн байд. Одоо төсөлт орохгүй гэдэг ажилласан жил байхгүй. Ажилласан жилээ тэр нөхөн тооцоогоор нөгөөдөө авахгүй нөгөө мөнгөний боломж авахгүй. Цаа одоо хуульчны байгууллагууд ерөөсөө ижилдэгч хандахгүй байна ерөөсөө ард иргэдэд. Танил талтай нүд юм өв төрөхтэй нүд юм тэрэнд үйлчлээ. Ерөөсөө жирийн ард иргэдэд ерөөсөө ижилдэгч үйлчлэхгүй байна. Намын жагсаалт сар дээр орж байгаа хүн чинь Хоннайс нүмерсэн баахай юм уу юу юм бөөмд одоо хардлах сэлгийн үед чинь намдны хитэн цаа зөвчөн тэгэл тэрний хараас ороод ирж байгаа юм биш үү гэж хардаад байж та. Би энүүнийг бол авах шаардлага байгаа юм уу? Юу нүдэж үнцэн хуулиндаа бодлуулчих. Уулзалтын үеэр малчид ерөнхийсэд аймгийн дарга сумын дарга багийн даргаыг томилдог байх зарчим нь хамгийн зүв бөгөөд ажил урагшлах улмаар улс хөгжөхөд нэмэртэй гэж байсан юм. Ерөн багийн даргаыг иргэд сонгодог байхад ахトゥ олонтой л сонгогддог учраас энэ зарчмыг халах нь зөвөө гэсэн байр суурийг нэг биш хүн хэлж байлаа.